Хүмүүс бид аргалыг хонь, чоныг нохой, бодонг гахай болтонд гаршуулсан. Тэгвэл зэрлэг амьтад хүн дасах тэр өөрчлөлтийн цаана өнөөгийн генетикийн суурь ойлголтыг дахин шинжлэх үед том нууц агуулагдаж байгаа бөгөөд тэр нь хүн яаж өсрөнгөө хөгжиж чадсан бэ гэдэг асуултын түлхүүр болохыг ч үгүйсэхгүй байна. Амьтдын хувьсэл нь генийн гинтийн өөрчлөлт буюу мутацийн замаар явагддаг гэсэн суурь ойлголт байдаг. Гэтэл мутац үүсэх магадлал нь 100 сайд 1 удаа буюу туйлын ховор тохиолддог. Дээр нь мутац болон амжилтанд хүрдгүү гэвэл үгүй. Тэгэхээр ийм өөрчлөлтийг хүлээвэл амьтдын хувьсэл томгүй их цаг хугацаа шаардах болно. Одоогийн байдлаар хүний хөгжил байтугай нохооны хөгжлөгч бүрэн тайлч чадаагүй байна. Гэтэл нохоо бол ердөө 15,000 жилийн өмнө чоноос салаасан өөрчлөлт. Харин энэ асуудлыг нухацтайгаар судалсан нь Оросын шинжлэх ухааны академи юм. Тэд зэрлэг үнгийг тэжээвэр амтан болох туршилт хийж байсан. Ердийн зэрлэг үнэг бол туйлын сонор сэрэмжтэй амтан бөгөөд хүнийг бол нэг нүдээрээ ч үзэхгүй. Бараг нь харах төдийд л зайлж одно. Болон чахаад барих гэвэл бүр буцаж ноцно. Гэхдээ төрөлхийн ийм хажиг үнэгнүүд дунд тун ховор тохиолдлоор хүнээс айдаггүй үнэг бас байна. Оросын академи тийм үнэгнүүдийг түүцэглүүлээд хооронд нь үржүүлсээр нохоо шиг үнэг гаргаж авсан гэж. Энэ судалгааг бүр анх социализмын үед Дмитрий Константинович Билиев гэгч эрдэмтэн ихлүүлсэн төгтөв. Хуучин зөвлөлтөд үнэгний арьс политоо хийхин тулд үйлдвэрт зэрлэг үнэг тэжээдэг байв. Тэдэн дунд ганц нэг хүнээс айдаггүй үнэг байхыг Билиев ажиглаад мутац биш байгаа гэсэн эргэлзээ төрж юутайч тэдний генийг судлая гэж бодсон юм байна. Гэтэл тухайн үеийн Сталины Орос нь ген гэдгийг октоос хүлэн зөвшөөрсөнгүй. Төрөлхийн үл хувирах ген гэчийг хүлэн зөвшөөрчих юм бол хүмүүс юунд ч чармах зүтгэлгүй болно гэж болгоомжилсан хэрэг. Ингээд үнэгний генийг судлах гэсэн Билиевийн судалгааг хүчээр зогсов. Тэгж байтал Сталины хамгийн ач холбогдлогч байсан газар тариалангийн салбарын мэрэгчлэлтэн Трохим Денисович Лисенко гэгч гарч ирэн генийг бүх талаар өгсгөж хичээл зүтгэл байвал юунд ч хүрч болно гэсэн үзэлдор өвөл сулгадаг учиртай буудаа үрийг хавар сулгах гэж оролдож гин. Мэдээж оролдлого бүтлгүүтэж зөвлөлтийн газар тариалан Лисенкогийн удирдлагаар навс өгнө. Ингэж явсаар Сталин жүхэж, Лисенко жүхэж зөвлөлт засаг баг багаар генийг хүлэн зөвшөөрдөг болж. Үр дүнд нь Билиевт судалгаагаа дахин эхлүүлэх боломж олдсон гэдэг. Тэгтэл уг судалгааны сүүлийн үеийн үр дүн тун сонирхол татаж ирв. Хүн дэлгтээ үнэнүүдийн өртөл үржих тусам түүн доторх хүн дэлгтээ үнэний хувь хэмжээ ихсээд ирч. 6 дахь үеийн өртөл дотор 1.8% байсан нь 50 дахь үе дээр ирэхэд 85% хүрв. Энэ бол 100 саяны нэгд болдог гений мутацаар бол тайлбарлахын аргагүй өндөр хурд. Тэжээвэр болсон өнгөнд сүүлэн цагаргалах, чихэн сотоох, толгойн булцаах гэх мэт нийтлэг шинжүүд ажиллагдав. Тэжээвэр болсон нохоонууд ч бас ийм шинж байдаг. Үнэндээ эд бол үнэгний гаварт байдаг шинж тэмдэг юм. Өөрөөр хэлбэл хүнээс айдаггүй үнэг гэдэг нь том болсон ч хүүхдэрэ байгаа үнэгнүүд байсан хэрэг бач. Амьтад нас бий гүйцэхэн хэрээр стресс гормон ялгуулж ирдэг. Тэгээд түүнийхээ ачаар сонор сэрэмж нь өндөрсөж гаднаас биеэ хамгаалдаг гэж. Жишээ нь чон ихэд төрөө 5-7 хоногоос сонор сэрэмжтэй болж эхэлдэг. Тэгвэл тэжээвэр амьтдын сонор сэрэмж нь олигтой хөгждөггүй бөгөөд тэр чигээрээ хүүхдэрэл яваад байдаг гэнэ. Тим амьтад юунаас ч айдаггүй, арслангийн зулзагч гэсэн мууршигэл хүнд тасдаг. Хүүхэд гэдэг туйлын сониуч зантай тул анх удаага харсан юу ч бай тойроод өнгөрч тэсдэггүй. Тим шинж чанар нь оюун ухааны хөгжилд туйлын өрн нөлөөтэй байж шинэ болгоныг дорн өөр юмшүүлдэг. Үүнийг та бусдаар хэлүүлдэггүй өөрийн хүүхэд дээр хангалттай ажилласан биз. Хүний хүүхдийн тархины хөгжил гайхалтай хурдан бөгөөд ямар ч том хүнээс илүүтэй гадаад хэлийг хурдан сурах үед чадвартай байдаг. Гэвч нөгөө талаар хэд сонио сэрэмжгүй байдал нь амин талтай тул ямар ч амьтдын оюунаа хөгжүүлэх хугацаанд хязгаар байж түүнээс цааш биеийг хамгаалах талдаа төлхөө хөгжөөд явдаг. Харин тэжээвэр болсон амьтдын хувьд хизээч аюулгүй орчинд байхгүй тул хөгжөлтлөө хүүхэд тэврээ байгаад байж чаддаг байна. Түүнийгээ дагаад оюуны хөгжилд эрс хурцдаг бөгөөд өнөг хүртэл нохооноос дутахгүй сургуультай болж чаддаг байна. Эдгээр өөрчлөлтүүдийг генийн өөрчлөлт бос эпигенетикс өөрчлөлт гэж үзэж байгаа юм. Эпигенетикс гэдэг нь генийн генетик гадна тал эпи гэсэн утгатай буюу генийг өөрийг нь биш генийн үйл ажиллагааг заасан нэршил юм. Компьютер дээр зөрүлвөл ген нь компьютер эдэнг хардвер бол эпигенетикс нь түүн дээр сулгагдсан програм хангамж софтвер маягийн зүйл юм.
Тэгэхээр генийн өөрчлөлт буюу мутац нь компьютерийг өөрийг нь өөрчлөх явдал болж эпигенетикс өөрчлөлт нь програм хангамжийн апдейт гэсэн үг бол. Мэдээж эпигенетикс өөрчлөлт нь мутацаас хамаагүй богино хугацаанд өрнөх боломжтой тул дээрх үнэнүүдээр явагдсан өөрчлөлтийг эпигенетикстэй холбоотой гэж үзэж байна. Энэхүү эпигенетикс гэдэг ойлголтыг хүн болон шимпанзе хоёрын харьцуулалт дээр ажиглаж болно. Хүн шимпанзе хоёрын ген нь 98% хүртэл ижилхэн гэдэг. Ердөө 2% зөрдөг гэрнээ яагаад хорондоо ийм өөр байна вэ? Судлаачид үүнийг мөн л эпигенетикстэй холбож үзэж байна. Хүний хүүхэд байх нас нь шимпанзегийнхаас хамаагүй урт. Түүний дэргэд шимпанзегийн хүүхэд дороо нас бий гүйцэж оюуны өсөлт нь ч тэгсгээ зөксдөг. Энэ хоёрын оюуны чадахын зөрүүг үүсгэж байгаа зүйл бол хүүхэд насных нь хугацааны урт юм. Тэгэхээр аливаа амьтдын хүүхэд нас урт байх тусмаа оюун ухааны нь илүү өндөр хөгждөг байх. Тэжээвэр амьтдаас мэдж болох өөр нэг асуудал гэвэл иргэншил хэрхэн үүссэн тухай юм. Магадгүй анхдагч хүмүүс нь өнөөгийн биднээс илүү сонор сэрэмж өндөртэй байсан биз. Магадгүй эртний хүмүүс амьтдаас дутахгүй газар хөдлөлтийг мэдрэх зөвлөж байсан байж мэднэ. Тийм сором сэрэмжтэй хүмүүс харилцан бизнесэж болгоомжлоод байвал харилцаа болон иргэншил үүсгэхэд хэцүү. Тэгтэл тэдгээр өндөр сонор сэрэмжтэй хүмүүсийн дунд ганц нэг хүүхдэрэ нөхдүүд байсан байхыг үгүйсэхгүй. Тэдгээр маанагдуу нөхдүүдээр дамжуулан харилцаа холбоо өргөдсөн байж болох юм гэсэн санаа. Чон бас нохой болсон ч тохиолдолд хүн дээр ирсэн цөөн тооны хүүхдэр чоннуудаас ихтэй биз. Ашрын дэлхэд чон нохой хоёрын ген нь 100% ижилхэн гэдэг. Хүүхдэрэ гэхээр цаана нэг басамжилсан өнгө айс төрдөгч үнэндээ хүүхдэрэ хүмүүсийн ачаар бид үдийн хүртэл хөгжиж ирсэн байж ч мэтгэнэ. Монголчуудыг илгэсэг дотн орчиндоо дасамтгай гинэн итгэмтгийг их зэргээр ярдгаас үзвэл бид харьцангуугаар хүүхэд зантай ард түмэн байж магадгүй. Хэрвээ тийм бол энэ нь бидний харин ч зүлгэн тордуулах цохих хамгийн давуу тал ч юм билүү. 100 жилийн дотор Европ алхаас урж 30 жилийн дотор Америк сэтгэлгээс уусан бидний малчин удмынхан бусдыг хардаж хавчих зандаа дийлдээд сониуч зангаа гээхвэ. Сонор сэрэмж гэдэг нь амьд явах тусдаач хөгжин дэвшгэд чөдөр болно. Хэрхэн болгоомжтойгоор сониучлах вэ гэдэг нь хөгжихүү хосрохууг шидэх торгон зааг бололтой. Слишком светло. Бидний цугыг дэмжин subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар эргэж дуулцай.